Үзэгч та бүхэн амланг өрий. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тоом тайлбар хөтөлбөр эхэлж байна. За энэ удаагийн хөтөлбөрийн эхэнд боловсруулалтын салбарын хууль эрх зүйн орчныг боловсруунгуй болох шаардлага боломж гарт шийдэлтэй холбогдох зарим тайлбарыг хүргэе. За боловсруулал шинжилгээ ухааны яамны хувьд бас холбогдох судалгааг өмнө гаргаж байсан. За тухайн судалгаагаар бол Монгол улс боловсруулалтын индексээр 184 улс орноос 103 дугаарт одоо жагсаж байна гэсэн үзүүлэлттэй байна. За 2018 онд гаргасан одоо нийгмийн суурь үзүүлэлтийн төвөр судалгаа би за тухайн судалгаанаас үзвэл одоо 7-оос 14 насны хүүхдүүдийн унших чадвар одоо 61% байна. За харин энгийн аргын тоо бодох чадвар одоо 51% гэсэн үзүүлэл гарч байгаа юм. За салбарын яамны хувьд л тухайн нөхцөл байдлуудад үндэслэж цаашдаа бодлого эрх зүйн орчныг өөрчлөх, шинжлэх, боловсруунгуй болох шаардлагатай байна гэдэг дүгнэлтийг гаргаад байна. За боловсруулалтын чанар одоо үр дүнд чиглэсэн эрх зүйн шинжилгээг хийх ёстой гэж одоо салбарын яам үзэж байгаа. За энэ хүрээнд одоо боловсруулалтын салбарын одоо багц хуулиудыг шинчилэн найруулах шаардлагатай гэж үзэж, за зарим хуулийн төслийг одоо санаачлан боловсруулсан засгийн газар боловсруулалтын ерөнхий хууль болон одоо зарим одоо салбар хуулиудын төслийг боловсруулад байгаа. Улсын хурлд одоо хуулийн төслүүдийг өргөн мэдүүлсэн. За парламентын төвшинд мөн одоо холбогдох ажлын хэсгүүд байгуулагдсан. За өөрөөр хэлбэл боловсруулалтын салбарын одоо зарим хуулийн төслүүдийг одоо боловсруулж улсын хурлаар хэрэгжүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа юм. За багц хуулиудын хүрээнд бол одоо хэд хэдэн чиглэлийн бас үндсэн суурь асуудлууд одоо хөндөгднө гэсэн чиглэлтэй байгаа. Тухайлбал одоо боловсруулалтын ерөнхий хуулийг өөрчлөлт шинжилгээ одоо сургуулийн өмнөх боловсрал болон ерөнхий боловсруулалтын хуулийг одоо шинжилэн найруулна. За дээд боловсруулалтын тухай хуулиа эргэж авч үзэн судалгааны их сургуулийн одоо хуулийг тусад нь одоо гаргах ёстой. Эрх зүйн байдлын бие даасан хуультай байх ёстой гэдэг үүднээс хууль тогтоогчд хандж байгаа. За хүүхд тарах үйлчилгээний хуульд бас зарим талын өөрчлөлт оруулна. Мэргэжлийн боловсрал сургуулийн хуулийг одоо шинжилэн найруулах шаардлагатай гэж үзэж байна. За дагалдах одоо бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлууд хөндөгдөхөр байгаа юм аа. За засгийн газрын хувьд бол боловсруулалтын ерөнхий хуулийн төслийн суурь үзэл баримтлал зохицуулах харилцааны хувь хэд хэдэн чиглэлийн асуудлуудыг хөндөж та санал болгож байгаа. Боловсруулалтын хөгжлийн олон улсын одоо чиг хандлага, за улс орны хөгжлийн бодлого төлөвлөлттэй хайл болохоор хууль эрх зүйн орчноо уялдуулах шаардлагатай гэдэг үүднээс хандж байна. За боловсруулалтын зорилгыг одоо шинээр тодорхойлох шаардлага үүсэж байгаа. За хүний насан туршдаа суралцах одоо боломж хэлбэрүүдийг тодорхой болох ёстой. Эрх зүйн хувьд одоо амьдрах орчноос суралцах асуудлыг боловсруулалтын тогтолцооны нэг одоо гол салшгүй хэсэг болгож зохицуулт хийх ёстой гэдэг үүднээс засгийн газар хандж байна. За технологийн дэвшлийг ашиглах, боловсрол эзэмших арга хэлбэрийг одоо уяа хатан болох ёстой гэдэг үүднээс бас засгийн газар хандж холбогдох хуулийн үзэл баримтлалыг тодорхойлсон. За сургуулийн хөтөлбөрийг залгам чолботой байх, тогтвортой байх нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэж талууд үзэж байна. За заавал эзэмших боловсролыг одоо 12 жил байхаар хуульд одоо тодорхой тусах шаардлагатай байгаа. За үндсэн гадаад хэл бол одоо англи хэл байх юм аа гэдэг үүднээс хандж одоо эрх зүйн орчныг одоо бүрдүүлэх гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. За үнэлгээний тогтолцоог сайжруулъя. Багш бэлтгэх, мэрэгжил дээшлүүлэх одоо сургалтын чанаржуулыг сайжруулъя гэдэг үүднээс хандж одоо хуулийн төслийг боловсруулсан байна. За мөн багш бэлтгэх дээшлүүлэх сургалтын одоо чанарыг сайжруулахтай холбоотой бусад талын зохицуултыг хийх гэдэг тухайн асуудал яригдж байгаа. Багшийн мэрэгжил, ажиллах нөхцөлийг одоо сайжруулах, дээшлүүлэх, хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэхтэй холбоотой асуудлуудыг бас хэрэгцээ хүрээнд хөндөж авц үзье. Шинчлэе гэдэг үүднээс хандж байна. За сургуулийн хев шинж бүтц байршлыг одоо оновчтой болгох ёстой. Энэ чиглэлд одоо эргэцэн шин орчныг бүрдүүлээ гэдэг үүднээс засгийн газар хандж байгаа. Холбогдох саналаа одоо парламентод уламжилсан. За боловсруулалтын санхүүжилтийн тогтолцоог бас оновчтой болгоё. Санхүүжилтийн их үсвэрүүдийг одоо эргэж авч үзэх, хамгийн боломж төвлөрүүдийг одоо эргэцэн хувьд баталгаажуулах ёстой гэдэг үүднээс аль аль талдаа хандж байна. За боловсруулалтын салбарын одоо зарим хуулийн төслийн үзүл баримтлал зохицуулалт харилцааны хувьд авч үзвэл одоо хэд хэдэн чиглэлийн асуудлыг хөндөж байгаа. Ер нь бол дээд боловсруулалтын одоо байгууллагуудад чиглэлсэн эргэцэн шинжилгээ хий. За энэ хүрээнд бол одоо ихтэй сургууль, коллежид тавигдах босох шаардлагыг одоо өндөрсөх ёстой гэж одоо талууд үзэж байна. За мөн олон чиглэлээр одоо магистр, докторийн хөтөлбөр хэрэгжүүлдэг байхаас эхлээд тодорхой босох шалгууруудыг хангасан одоо сургуулийн хөвдөд одоо ихтэй сургууль,
зин одоо статустай болох ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За мөн үндсэн багш нарын одоо жилд гаргах эрдэм шинжилгээний бүтээл, патентын тоог одоо харгалзаж үзэх нэг гол одоо шалгуур болгох нь зөв юм аа гэдэг тухайн асуудлыг хуулийн төсөл санаачлагчид санал болгож байна. За боловсролын магадлан итгэмжлэх үйл ажиллагааг бас олон улсын жишгт нийцүүлээ. За төрөөс хараат бас мэрэгжлийн байх чиглэлд одоо эргэцүү орчныг нь бүрдүүлээ гэсэн саналыг гаргаж байгаа. За олон улсад хүлэн зөвшөөрөгдөхөйс одоо магадлан итгэмжлэлийн тогтолцоог бий болгох ёстой гэдэг үүднээс л хоёр тал талууд хандж байна. За дээд боловсролын сургалтын байгууллагын статус хэв шинж бүтцийг сайжруулах хүрээнд бас хэдэн чиглэлийн асуудлыг хөндөж байгаа. За одоогоор төрийн өмчт ихтэй сургуулийн төлөөлөл удирдах зөвлөлийн одоо гишүүдийн 51% нь төрийн одоо төлөөлөлд байдаг. За энэ зохицуултыг одоо бас эргэж авч үзэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төрийн төлөөлөлд давамгаалж байгаа одоо бүтцийн одоо эргэж авч үзье. Олон нийтийн төлөөллийн оролцоотойгоор одоо төлөөллийн удирдах зөвлөлийг бүрдүүлдэг болох ёстой. За ингэж байж одоо ихтэй сургуулийн статус одоо бие даасан байдал нь хангагдах, хараатус байдал нь хангагдах одоо боломж бүрднэ гэдэг тухайн асуудлыг хөндөж одоо хуулийн төсөл тодорхой заалтуудыг тусгаж байна. Мөн боловсролын сургалтын байгууллагын удирдлагыг бий даалгах, за албан удирдлах албан тушаал томилогдох хүмүүст одоо тавигдах шалгуур шаардлагыг одоо эргэж авч үзэх тухайн асуудлыг хөндөж байгаа. Аль болох мэрэгдсэн байх, чадахгүй зарчмыг баримталж, эрх үүргийн наривчлан зааж одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх ёстой гэдэг саналыг төслийг санаачлагчид санал болгож байгаа. За одоогийн хууль арвал ихтэй сургуулийн захирлыг төрийн өмчт сургуулиудын захирлыг бол одоо салбарын сайдын шийдвэрээр л одоо томилж байгаа. Өөрөөр хэлбэл нэг хүний одоо үзэгний үзүүрээр удирдлагын томилгоо хийгдэж байна. Энэ байдлыг одоо цаашдаа засах ёстой. За тухайн сургуулийн удирдах байгууллага нь одоо захирлаа томилдог, сонгодог байх зохицуултанд орох ёстой гэдэг одоо саналыг бол хуулийн төсөл санаачлагчид гаргаж байгаа. За хувийн сургуулиудыг статусын хувьд бас эргэж авч үзэх ёстой. Төрийн бас байгууллагын зарчмаар ажиллах уу, аль эсвэл одоо хуулийн этгээдийн хувьд компани болон одоо корпорацийн зохион байгуулалтанд орох нь оновчтой юу гэдэг тухайн асуудлыг ч одоо зарим төлөөллүүд хөндөж байна. За гэхдээ одоо ашгийн төлөө ажиллах уу, аль эсвэл ашгийн төлөө бас байгууллага байх уу гэдгээс хамаарч одоо зарим талын зохицуултууд хийгдэх ёстой гэж одоо талууд үзэж байна. За сургуулийн хэм шинжийн хувьд бол одоо хэд хэдэн ангилалд одоо багтааж хуваарлж болох юм аа. Өөрөөр хэлбэл судалгааны их сургууль ажиллаж болно, сургалтын мэрэгжлийн гэсэн одоо ангилалд хувааж болно гэдэг саналыг ч одоо зарим төлөөлөл гаргаж байгаа. За харин судалгааны их сургуулийн одоо хуулийг бие даасан байдлаар гаргая гэж одоо төлөөллүүд үзэж байна. За одоогоор холбогдох ажлын хэсэг байгуулагдсан, төслийг боловсруулж байна. За дээд боловсролын тухай хуулийн төслийг боловсруулах улсын их хурлын ажлын хэсгийн ахлагч ундрамтай хийсэн ярилцлагыг үзэж та бүхэнд хүргэе. За тухайн хуулийн төслийн хүрээнд одоо ихтэйд сургуулиуд болон коллежийн одоо үйл ажиллагаатай холбоотой эрхцүү орчныг хэрхэн өөрчлөх, шинчлэх боломж байна вэ гэдэг тухайн асуудлаар одоо ажлын хэсэг саналаа гаргаж байгаа юм аа. Улсын хурлын ажлын хэсгийн боловсруулж байгаа хуулийн төслөөр бол ер нь дээд боловсролын байгууллагад тавигдах босох шаардлагыг нэлээд өндөрсгөн гэсэн чиглэлтэй байна уу? Ямар тодорхой шалгуурыг давж ээж одоо ихтэй сургуулийн статустай болно гэсэн үү? За өнөөдөр манай Монгол улсын 88 дээд боловсролын байгууллага байгаа. Энэ дэр нь бол их сургууль, дээд сургууль, коллеж гэсэн ийм гурван хэв шинжийн дээд боловсролын байгууллага байгаа даа. Тэгээ одоо орж ирж байгаа хуулиар бол бид нэр энэ чанаргүй их сургууль гэдэг нэрийн дор үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудыг одоо болио гэж байгаа. Тэгэхээр бид нар бол их сургууль болон коллеж гэсэн хоёр хэв шинжийн байгууллага бай. А тэг их сургууль байх юм бол тодорхой шаардлагуудыг хангаж иж тодорхой босхийг давж иж их сургууль гэдэг нэртэй байя. Энд нь бол одоо жишээлбэл багш нарын 50-с дээш хувь нь докторийн зэрэгтэй байна. За тэгээд дээрэс нь одоо эрдэм шинжилгээ, инновац гаргаж байгаа патент, оюуны өмчийн гэрчилгээний одоо бас тодорхой шаардлагуудыг тавина. Одоо нийт багшад ийцлэх хувийн ч гэх юм уу те ийм байдлаар босхыг өндөрсгөж өгөөд энэ босхыг энэ шаардлагыг хангаж байгаа байгууллага нь өөрийгөө их сургууль гэж нэрлэдэг байя гэж байгаа юм. А бус нь бол тэгээд тэр коллеж гэдэг хэв шинжнийхээ боловсролын байгууллагад үйл ажиллагаагаа явуулаад ингээд явъя гэж байгаа. А хоёрдугаарт бол бид нар бас ирэмблдэг болъё гэж байгаа их сургуулиудыг. Тэгэх
хайхгүй бол одоо энэ шаардлага хангасан хангаагүй сургуулиуд өөрсдийгөө одоо бид нар Монголын хамгийн том сургуульч гэдэг юм уу, хамгийн сайн сургууль гэж рекламадаа тэрэнд нь одоо ялангуяа хөдөө орон нутгийн хүүхдүүд энэ одоо 18 настай хүүхдүүд ч ойлгохгүй мэдхгүй шүү дээ. Тэгээд одоо итгээд ороод ирдэг. Гэтэл үнэхээр яг тэр хийснийхэн дагуу хамгийн том юм ч юм уу, хамгийн шилдэг нь байдаггүй те чанаргүй босрал олгоод хамаг одоо эцэг их нь хитэн малаа зарж үрж олсон мөнгөний авчхад тэгээд ийм нэг диплом өгөөд нөгөө хүүхдүүд нь ажлын байрны шаардлага хангахгүй байгаад байгаа байхгүй. Тийм учраас бид нар их сургуулиудыг яг энэ олон улсын жишгийн дагуу эренбэлдэг болъё. 1 номерт нь хийн, 2 номер. Тэгээд тэр эренбтэйгээ уялдуулаад одоо үн төр мөнгө тогтоод өгснө тэ. Иймэрхүү одоо шинж рүү яг олон улсын жишг рүүгээ ер нь явъя л гэж байгаа. Эренб тогтоохдоо ямар шалгууруудыг хангасан байх хэвээр гэж үзэн гэсэн үг. За олон улсад бол хүлээн зөвшөөрөгдсөн 3 одоо эренб тогтоодог байгууллага байдаг. Одоо Times Higher Education, QS болон Shanghai Ranking гэд. Энэ байгууллагууд баг зэрэг өөр өөрөөр эренбэлдэг ч гэсэн хамгийн гол үзүүлэлт нь бол одоо эрдэм шинжилгээний үзүүлэлт гэдэг. Энэ нь нэг багшид ногдох одоо тухайн жил гаргасан эрдэм шинжилгээний өгүүл бүтээлийн тоо. Тэрнийх нь ишлэгдсэн байдал гэж байгаа. Энэ нь ямар учиртай юм бэ гэхээр нөгөө олон улсад хянам магадлалгаа хийгддэг хүлээн зөвшөөрөгдсөн эрдэм шинжилгээний сэтгүүлд багш хүн өгүүл хэвлүүлнэ гэдэг чинь дэлхийн мэдлэгийн санд хувь нэмэр оруулах тийм чансаатай багш болж ийнө гэсэн үг байхгүй юу? А тэгээд тэрийг хүмүүс ишлээд байна гэдэг чинь за энэ хүний бүтээлээс би ишлэлээ гэдэг чинь тэр нь эргэлтэнд ороод байгааг нь харуулж байгаа. Тон үзүүлэлтээр. Тэгэхээр энэ одоо зүйлийг олон улсын байгууллагууд хардаг. За тэгээд мөн дээрэс нь одоо оюутны үйлчлэгийг нь хардаг те дотор байртай мөн номын сан хэр том инж гэдэг юм оюутанд өгж байгаа тэр орчин үйлчлэгийг нь үнэлж өгдөг. За мөн одоо олон улсын оюутан хэр их байдаг юм бэ гэдгээр нь үнэлдэг. Одоо олон олд гадаад олон үндэстэн ястан соёлоос ирсэн оюутан багш нар байх тусмаа тэр сургууль нь илүү дэлхийн хэмжээний тэр мэдлгүүдийг цуглуулж авчирч дэлхийн хэмжээний мэдлэг бүтээх потенциал одог уурах тархинууд авьяаснуудыг авчирч штеп. Ийм одоо хэмжээнд хүрнэ гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр одоо гадаад оюутны тоо одоо харьцаа те гадаад багшийн харьцаа олон улс одоо интернационалчлагдсан байдал ч гэдэг юм үү те ийм зүйлүүдийн хардаг багын тийм. Тэгэхээр энэ одоо олон улсын ранкингүүдэд авч үзтэг зүйлүүдийг харж агаад бид нэр тогтох хэвээр. Мэдээж энд бол сургалтын чанар байх хэвээр, судалгааны чанар байх хэвээр, оюутны үйлчлэгээ байх хэвээр. За мөн дээрэс нь одоо энэ олон улсын оюутнуудыг оруулж ирдэг тэр байдал бас байх хэвээр гэж үзэж байгаа. Тухайн шалгуураар бол одоогийн ихтэй сургууль, коллежуудын ерөнхийдөө хэдэн хувь нь одоо шаардлага хангах түвшинд хүрч байгаа юм уу? Өөрчлөсөн тооцоолол судалгаа байна. Одоо энэ хуйланд орох шалгуураар уу. За яг энэ одоо хуйланд орох одоо 50% гэдэг шалгуураар бол төрийн өмчийн цөөхөн сургуулиуд л шалгуур хангах юм. Тэгэхээр яг хөө мэдээж хуулийн чинь зарим заалтыг нөгөө тодорхой хугацаа өгдөг шүү дээ, тий. Тийм учраас бас 1-2 жилийн бид нар тодорхой хугацаа өгөөд энэ дотор багш нарыгаа боловсруулаад чадварчлуулаа гэдэг бас ийм шаардлага оруулж өгч болно гэж үзэж байгаа. Хувийн өршлийн сургуулиудын хувьд хуулийн этгээд талаас ямар статустай байна гэсэн чигтэй хуулийн төслийг боловсруулж байна. Тухайлбал төрийн бас байгууллагын зарчмаар ажиллах юм уу? Алисвэл одоо компани, корпорац аж ахуй нэгж байх юм уу? За улсын бүртгэлтээр бол яг одоо хувийн өмчийн босролын байгууллагууд бол төрийн бас байгууллагын статустай байгаа. Тэгээд яг үндэ ингээд үйл ажиллагаа явуулж байгаа хэв шинжийг харахаар компани шиг ажиллаад байдаг. Тэгэхээр бид нар бол бас нэг талтаа л гарах хэвээр юм. Манай Монгол улсын боловсролын байгууллагууд ашигын төлөө байх юм уу байхгүй юм уу гэдгийг шийдэх хэвээр. Ашигын төлөө байхгүй гэдээ анх одоо энэ боловсролын байгууллагуудыг одоо либералчлахдаа тэгж шийдээд нөгөө төрийн бас байгууллагын статустайгаар явуулж ирсэн байгаа аахгүй юу. А гэтэл энэ байгууллагууд маань сүүлийн 30 жил ашигын хөгжөлтөө ашигын хэв шинжтэй болоод хөгжөөд ирчихсэн өнөөдөр. А тэгсэн мөртлөө төрөөс хувьсах зардал авч байгаа. Тэгэхээр хэрвээ ашигын төлөө бус байх юм бол бүх зардал санхүүгээ нээлттэй бодох эцэг эхүүдэд олон нийтэд. Ашигын төлөө бус гэдэг чинь нийгэмдээ үйлчлж байгаа байгууллага шүү дээ. Тэгэхээр танаас 5 сая төгрөг авдаг бол дээрэс нь одоо хувьсах зардал гээд улсаас 5-600 мянган төгрөг авдаг бол энийг яг юунд зарцуулж байгаа?
хідэн төгөргийн багшийн цалин урамшуулалт нь хідэн төгөргийн орчноо сайжруулахад нь хідэн төгөрг нь одоо танаа хүүхдийн сурах бичгт чинь гэдэг юм уу те энэ нь маш тодорхой нээлттэй болох хэвээр өнөөдөр тийм биш байгаа даа шүү хаалттай та 5 сая төгрөгөд яг хідэн төгрөгийн юу зарцуулж байгаа мэдэхгүй байгаа хэрвээ ашигын бус бол энэ бүх юм нээлттэй тэгээ хувьсах зардлаа автгаар аваад санхүү нээлттэй төлөвлөө өдөртөх зөвлөлт нь эцэг эхийн төлөөлөл олон нийтийн төлөөлөл орох хэвээр байхгүй юу хэрвээ ашигын төлөө байх юм бол хувьсах зардлаа авахгүй татвараа төлөө гэдэг асуудал яригдах нь шүү дээ тэгэхээр энийг аль нэг талдаа бид нар гарах хэвээр хойлол ашигын төлөө ажиллах ихтэй сургууль коллежийн хувьд бол татварын бодлого бас бусад аж ахуйн нэгжүүдтэй адил одоо зохицуулалттай байна гэсэн үг үү аль эсвэл бас илүү хөнгөлөлттэй гэдэг юм уу онцлог зохицуулалт байх хэвээр юм. За аль нэг талдаа гараад хэрвээ бид нар ашигын төлөө явна татвараа төлөё гэх юм бол нэгдүгээр тавьсах зардлаа болиулна а хоёрдугаарт бол бид нар босролын салбарт арай хөнгөлтэй татвар бас олгоч болно гэж бодож байгаа гадаад улс орнуудад хэрэв босролын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа ашигын төлөө зөвшөөрсөн бол бас татварын арай өөр хөнгөлтэй байдлаар одоо явуулдаг юм байлээ тэгэхээр тэр л тухайн чиглэлээр хуулийн төсөл тодорхой заалт байна. Одоогоор бол байхгүй. Тэгэхээр одоо ажлын хэсэг дээр бид нар юу ярьж байна вэ гэхээр ашигын төлөө байх юм уу үгүй юм уу гэдэг дээр тийм мэдээж парламент ч олонхын саналаараа явна шүү дээ тийм. Тэгээд энэ дээр бол нэлээд хилцүүлэх хийгцний дараа шийдвэр нь гараад тэгээд тэр шийдвэртэйгээ холбоотой үйл татаа дараа дараагийн зохицуултууд хийгдэнэ гэж харж байгаа. А төрийн эзэмшлийн сургуулиудын хувьд цаашдаа ямар одоо зохицуулалтанд орох уу? За ялангуяа хараат бас бие даасан байх засаглалын хувьд одоо бас онцлог байх боломжийн нэр нь яаж хангах вэ? За энэ бол одоо маш чухал асуудал байгаа. Өнгөрсөн жилүүдэд бол төрийн өмчийн их сургуулиуд дийн төлөөллийн удирдах зөвлөлийн 51-аас 60% нь дандаа одоо төрийн төлөөлөл буюу одоо засгийн газраас одоо томилогдож очдог байсан. Тэгээ үлдсэн нь бол одоо за багш, төгсөгч, ажил олгогч, оюутны төлөөлөл гэдэг ингээд байдаг гэсэн. Тэгэхээр энэ тохиолдолд бол одоо нөгөө төрийн нөлөөлөл нь маш өндөр байсан. А гадаадын одоо тэг өндөр зэрэглэлийн их сургуулиуд яадаг вэ гэхээр төрөөс хараат бусаар ингэж их дээд босрал хөгжиж гэж ирсэн байдаг. Төрөөс хараат болчихоор л нөгөө улс төр дээд босрал руу ороод ирдэг. Дээд босрал бол улс төрөөс ангид яг тэр шинжлэх ухааныхаа зарчмаар хөгжөөд төрөөс ангид байдлаар судалгаа хийгээд одоо бодлогын судалгаач илүүл хийгээд төрийн бодлогыг одоо шүүмжлэхийн шүүмжлэгээ, дэмжихийн дэмжээ, шаардлагатай магадгүй судалгааг нь гаргаж өгөөд ч юм уу те. Эсвэл нийгэм эдийн засгийнхаа асуудлуудыг шинжлэх ухааны үндэслэлд шийдэх шийдлүүдийг гаргаад тэгээд дотроос нь мэрит зарчмаараа одоо хамгийн мундаг хүнээ сонгоод өөрсдөө одоо ректороороо ерхийлэгчөөрөө ч юм ажилуулад ингээд явж явах хэвээр. Гэтэл бид нар өнөөдөр тэгж чадах байгаа. Тэгээ миний хувьд бол засаглалын хувьд төрөөс хараат бус байх хэвээр боيو. Төлөөлөл өдөртөх зөвлөлийн дийлэнх болонх нь олон нийтийн мандаттай хүн сонгогдоод одоо тэнд ажиллах хэвээр эргээд сонгосон одоо тэр ажил олгогч эсдэг холбооч юу танхимч вэ нү те. Худалдаа аж үйлдвэрийн танхим эндээсээ сонгогдож ороод эргээд тэр сонгосон хүмүүстэй тайлангад тавьдаг. Би одоо тэр их сургуулийн өдөртөх зөвлөлд ингэж ажиллаад ийм ийм асуудлыг шийдвүүллээ. Гэт эргээд тайлангад тавьдаг ийм тийм одоо байдалтай илүү бас оролцоо өндөр илүү хүчрэхэг төлөөлөл өдөртөх зөвлөлтэй байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Ингэжээж тууз нь хүчрэхэг хараат бус үйл ажиллагаагаа явуулж чаддаг. Дээрээс нь одоо тэр ерөнхийлөгч нь мэрит зарчмаараа сонгогддог. Тэрэнд нь бас хариуцлага тооцч чаддаг. Ийм эрүүл тогтолцоо бий болно гэж үзэж байгаа. Төслийн өөрчлөсөн хувилбараар бол эхтэй зургуулын төлөөлөл өдөртөх зөвлөл хідэн гишүүнтэй байх уу, тоог тодорхой заах уу? За тухайн гишүүдийн хідэн хувь нь одоо төрийн төлөөлөл, за бусад одоо олон нийтийн төлөөллөөр хангагдана гэсэн үг. За өдөртөх зөвлөлийн тоог тодорхой заагаагүй. Тэгвэл 51 тэгвэл одоо нөгөө төрийн төлөөлөл, ажил олгогч, төгсөгч багш болон одоо оюутны төлөөлөл байна. Тэрний 51% нь одоо төрийн төлөөлөл байна гэж заасан байгаа. Одооний төсөлт ирнэ. А гэхдээ энийг бол бид нар өөрчлөх ёстой, хараат босуулах ёстой гэж үзэж байгаа. Санхүүжилтийн хувьд дээд боловсролын байгууллагууд одоо бий даах цаашдаа ямар тодорхой зохицуулалт хийх гэсэн үү? Төсөл дээр яг тодорхой ямар механизмыг илүү тодорхой болгох гэсэн
чигтээ яригдж байна. За дээд боловсролын хууль дээр бол санхүүжилтийг одоо тийм сайжулсан залт төдийлэн байхгүй. Яг энэ эндаумент сангтай байж болно гэдээ оруулаад ирсэн байна. Эндаумент сан гэдэг нь одоо бусдаас хандив тий янз бүрийн хэлбэрээр мөнгө аваад тэрийгээ сургуулийнхаа бүтээн байгуулалт, сургууль судалгааны орчныг сайжруулахад зарцуулдаг юм тогтолцоо олон улсад байдаг. Энэ орж ирсэн нь бол одоо бас сайн хэрэг гэж үзэж байгаа. Гэхдээ одоо нөгөө түрүү би хамгийн түрүүнд ярьсан шүү дээ. Ашгийн төлөө байх юм, ашгийн төлөө бус байх юм уу гэдэг чинь хэрвээ дээд босвол гэдэг байгууллага бол ашгийн төлөө бус байх ёстой гэж үзэх юм бол уул нь одоо энэ Германы жишг шиг төрөөс их сургуулиудын одоо оюутны тоогоор нь ч юм уу зардлын нууланд ачдаг. Ийм жишээ байдаг. Зарим одоо Америкийн төрийн сургуулиудын хувьд бол менежментийн одоо санхүүжилтгээд төрөөс менежментийн санхүүжилтийг өгчдөг юм шиг байдаг байхгүй. Одоо бол манай төрийн өмчийн сургуулиуд бол улсаас нэгч дүүрэг автгүй шүү дээ. Өөрсдөө оюутны төлбөрөөр орлогоо хийгээд зарим нэг багахан хувийн судалгааны их үсвэр гээд судалгааныхаа орлогыг аваад эргээд цалингаа өөрсдөө тавиал орчныг сайжруулаад ингээл явж байгаа. Тэгэхээр энийг бол тодорхой хэмжээнд уулын төрөөс санхүүжүүлээд явуулвал нэг зүгээр гэвч одоо тийм болцоо бол төсөвт байхгүй байна. Гэхдээ явандаа уулын миний нэг бодож байгаа зүйл бол энэ амнатын татвар байгаа шүү дээ. Ашигт малтмын. Энэ татврын уулын нэг 30% нь эрүүл мэндтэй. 30% нь боловсролд зарцуулж болдог бол одоо энэ яг ирээдүйд Монгол улсыг авч явах хүмүүсийн эрүүл мэнд болон одоо мэдлэг чадрын асуудал байгаа юм л та. Тэг ийм зүйлийг бол уул нь бодож явдгийг. Тэгээд одоогор бол хуулийн төсөлд бол яг санхүүжилттэй холбоотой тодорхой механизм тусаагүй гэсэн үг. Тий, тусаагүй байхгүй. Ер нь оюутнуудын сургалтын төлбөрийн одоо ачаалал хитгсэхгүй, нэмэгдэхгүй байх гэдэг юм уу? Зохистой төвшөнд байх талаас нь хуулиар ямар нэгэн зохицуулалт хийх үү? Алисвэл тухайн сургуулиуд одоо өөрсдийн нөхцөл байдлаа тохируул, сургалтын төлбөрөө тогтоох эрх мэдэлтэй бие даасан байдлаар л ажиллах гэсэн үг. Ер нь ал одоогор тийм залт байхгүй. Өмнө нь ч гэсэн байгаагүй. Гэхдээ өмнө нь одоо төрийн өмчийн сургуулиуд яагаад одоо сургалтын төлбөрөө тийм дорвитой нэмж чадахгүй байсан бэ гэвэл төлөөлөө удирдах зөвлөлт нь төрийн төлөөлөл байсан. Тэгэхээр тэр өрөөгөө одоо тэр төлөөллөөрөө дамжуулаад заавал одоо босролын сайдтай яамтай зөвшөөрчихсэйж одоо энэ төлбөрөө нэмэгдүүлэх асуудал хийгддэг байсан. Тэгэхээр одоо хэрвээ хараат бус болчих юм бол эн чи бас төлбөрийн асуудал яригдчих эхэлнэ л те. Энийг одоо яаж контролдох юм гээд. Тэгээ ерөнхийдөө бол бид нар одоо хэрвээ нөгөө сургууль чинь дахиад эргэл нөгөө ашгийн төлөө ах юм аа ашгийн төлөө бус байх юм уу гэдэг рүүгээ л явна л та. Миний бодож байгаагаар ер нь сургууль бол ашгийн төлөө бус байх хэрэгтэй. Тэгээ яг ашгийн төлөө бусаар их сургуулиуд ажиллаад эхлэх юм бол нөгөө ашиг олох гэж л мөнгө өсгөн шүү дээ. Тэгэхгүй яг өөрсөндөө шаардлагатай хэмжээний сургалтын төлбөр тогтоовол тэрүүгээрээ одоо шаардлагатай юмнуудаа зарцуулаад явна гэсэн үг. Хууль эрх зүйн шинжилгээний нэг гол чиглэл нь одоо эрхийн боловсролын сургуулиудын санхүүжилтийн одоо хүрээнд тодорхой өөрчлөлт оруулахтай холбоотой яригдж байгаа. За одоогоор холбогдох ажлын хэсгийн боловсруулсан хуулийн төслийн хувьдраас үзвэл одоо баг дунд боловсролын байгууллагын чанар үр дүнд суурилсан ажлын гүйцэтгэлд нь одоо тулгуурласан санхүүжилтийн тогтолцоо байх ёстой гэдэг тухайн асуудал яригдж байна. За сургуулиуд аль болох одоо хагас бие даасан тогтолцоо нь шилжих ёстой. За нэг хүүхэдд одоо ногдох хувьсах зардлын санхүүжилтийн аргачлалыг одоо шинчлэх замаар өөрчлөлт хийе гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За сургалтын чанарт суурилсан одоо багшийн урамшууллын тогтолцоог хэрэгжүүлэх, нэвтрүүлэх шаардлагатай гэдэг саналыг гаргаж байгаа. За сургуулийн бүх хөмчийг одоо улсын төсөв болон салбарын яамнаас хуваарилдаг зарчмыг өөрчлөх шаардлагатай. Тухайлбал одоо ширээ сандал, лабораторийн тоног төхөөрөмж гээд зарим одоо эд зүйлсээ тухайн сургууль нь дотооддоо зохицуулж одоо шийдэж байх санхүүгийн эрхчлөлөө олгоё гэдэг тухайн асуудал яригдж байна. За ихтэй сургуулиудын кредит цагийн зохицуултыг бас олон улсын жишгт нийцүүлэх ойртуулах шаардлагатай гэдэг байр суурийг ч одоо зарим төлөөлөл илэрхийлж байгаа. За ингэснээр одоо танкмаар болон судалгаа хийх танкмаар хичээлэх болон судалгаа хийх цагийг нэмэгдүүлэх тухайн асуудлыг одоо хөндөж байна. За хувийн сургуулиас улсын сургууль руу бас шилжиж ороход
гэрдэт цагийг одоо ямар аргачлалаар хэрхэн тооцох вэ гэдэг асуудлыг ч эргэж авч үзэх ёстой гэж одоо ажлын хэсгийн төлөөллийн зарим гишүүн үзэж байгаа. За төрийн өмчит сургуулиуд хоорондоо одоо бас гэрдэт солилцох, за номын сан, лабораторийн тоног төхөөрөмжөө дундаа ашиглах боломжийг бүрдүүлээ. Мөн дундын хөтөлбөр судалгаатай байхад боломжийг бүрдүүлэх шаардлагатай гэж одоо талууд үзэж байна. Тухайлбал одоо хоёр сургууль тодорхой мэрэгжлийн нэг ангийг дундаа нээх гэдэг юм уу? Дундын хөтөлбөртэй байх боломж одоо эргэцээ хувьд нээлттэй байх ёстой гэж одоо үзэж байгаа. За боловсролын зөвлөлийн сангийн дэмжлэгт одоо засгийн газрын газраас тогтоосон тэргүүлэх одоо чиглэлээр мэрэгжлэр суралцж байгаа оюутнуудыг аль болох түлхүү хамруулъя гэдэг одоо байр сууриас холбогдох талууд хандж байна. За ихтэй сургуулийн сургалтын хөтөлбөрт одоо төрөөс хатуу хяналт тавихгүй байя. Сургуулиуд бол одоо чанартай багшийн төлөө, чанартай хөтөлбөрийн төлөө үйл ажиллагаагаа чиглүүлдэг байх эрхцүү орчныг бүрдүүлэх гэдэг тухай асуудлыг талууд хүндэж байна. За мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, коллеж одоо ихтэй сургуулиудыг дагсан одоо төрөлцсөн ахлах сургуулиудыг байгуулах одоо эрхцүү боломжийг нэх шаардлагатай гэж одоо зарим төлөөлөл санал болгож байгаа. За үндэсний эрхийн боловсролын одоо хөтөлбөрүүдийг бол олон улсын жишг хөтөлбөрт одоо нийцүүлэх, ойртуулах шаардлагатай, уялдуулах хэрэгтэй гэдэг тухай асуудлыг хүндэж байна. За танхимын болон цахим сургалтыг одоо явуулж байх эрхцүүлэн боломжийг одоо илүү нээж өгөх боловсронгуй болох шаардлагатай гэсэн саналыг гаргаж байгаа. За харин одоо сургуулийн өмнөх боловсролд бол нэг 2-оос 5 насны хүүхдүүдийг хамруулдаг олон улсын одоо жишгийг хэвээр хадгалах нь зөв гэдэг байр сууриас зарим төлөөлөл хандж байна. За үзэгч та бүхэнд боловсрол шинжилх ухааны яамнаас гаргасан зарим тоо мэдээллийг хүргэе. За салбарын яамнаас гаргасан мэдээллээс үзвэл одоогоор 1500 гаруй одоо цэцэрлэгт 230 мянган гаруй хүүхэд одоо сурж хүмүүжж байна. За ерөнхий боловсролын 854 сургуульд одоо 718 мянган сурагч суралцж байгаа. За мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн 75 төвд за 40 мянган гаруй суралцагч амрагддаг. За 88 одоо ихтэй сургуульд 150 мянган гаруй оюутан суралцж байгаа юм аа. За боловсролын одоо салбарын хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох шаардлага, өнөөгийн нөхцөл байдал, за улсын их хурлын одоо холбогдох ажлын эсрэгийн төвшөнд боловсруулж байгаа дээд боловсролын салбарын холбогдох хуулийн одоо төслийн зарим үзэл баримтлал харилцаатай холбогдох тайлбарыг үзэгч та бүхэнд хүргэлээ. За дараагийн одоо үйл явдлын тайлбарыг хүргэе. За парламентын төвчөнд одоо чөлөөт үсийн хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгохтой холбоотой асуудал яригдж байна. За энэ 7 хоногт одоо эдийн засгийн банкны хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар чөлөөт үсийн тухай хуульд нэмэлтийн өөрчлөлт оруулах асуудал яригдана. За 2002 онд одоо тухайн хууль батлагдж байсан. За 2005 онд шинчилэн найруулсан. За чөлөөт үсэд одоо баримтлах тусгай дэглэмүүдийг тухайн хуулиар зохицуулсан байдаг. За энэ хуулийг одоо цаашид нэмэлт өөрчлөлт оруулснараа бол хэд хэдэн чиглэлийн одоо боломжийг бүрдүүлэх ёстой гэж одоо хуулийн төслийг санаачлагч тал үзэж байгаа. Засгийн газар одоо холбогдох хуулийг бол боловсруулсан. За ер нь бол одоо замын үүдийн чөлөөт бүсийг цаашид нэр томьёоны хувьд бас эргэж авч үзье. Эдийн засгийн хамтын ажиллагааны бүс болгоё гэдэг тухайн асуудлыг хүндэж байгаа. За чөлөөт үсийг нээж хааж байх эрхийг одоо засгийн газрын холбогдох гишүүнд олгоё. За цагдаагийн байгууллага одоо чөлөөт үсийн дотоод хамгаалалтын үүргийг гүйцэтгэдэг бай гэдэг агуулгаар хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулахаар яригдж байна. За эдийн засгийн хамтын ажиллагааны бүс болох одоо эрхцүү орчныг бүрдүүлснээр цаашид чөлөөт үсэд олон талын бас үйл ажиллагаа эрхлэх боломж нэгдэнэ гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэх боломж нь одоо өргөн хүрээтэй болно гэж одоо хууль санаачлагч үзэж байна. За тухайлбал замын үүдийн чөлөөт үсийн хувьд гэхдээ одоо 2004 онд байгуулагдж байсан. За чөлөөт үсийн хувьд л одоо нийт нутаг дэвсгэр нь 900 га газрыг хамрагддаг. За бүгд найрамд хятад ард улсын одоо 90 хотын чөлөөт үстэй хил залгаж нэг бүсийн зарчмаар одоо ажиллах боломжийг нээх асуудал одоо хөндөгдөж байгаа. За хоёр талын засгийн газар хооронд одоо яриа хэлэлцээнүүд өмнө хийгдэж байсан. За холбогдох хэлэлцээрийг соёрхон батлах саналыг одоо парламентод гаргаад байгаа. За тухайн хэлэлцээрийг баталж гаргаснараа одоо замын үүдийн чөлөөт үсэлд одоо цаашдаа наривчлсан журам гаргаж мөрдөх, за өргөн хүрээний олон талын одоо үйлчилгээ, үйл ажиллагааг эрхлэх боломж одоо илүү бүрднэ гэж одоо хоёр тал үзэж байна. За энэ чөлөөт үсэлд бол одоогоор дид бүтц бүрдүүлэх ажил бол үндсэндээ хийгдэж дууссан гэж одоо замын үйл чөлөөт үсэлийн
ажлын албаныхан мэдээлж байгаа. Тухайлбал одоо дулааны цахилгаан станц баригдсан, ариутх татваргын байгууламжтай болсон, за мөн одоо ус дахин боловсруулж ашиглах байгууламж бий болсон. За 9-р сараас эхлээд одоо тухайн байгууламжууд ашиглалтанд орсон. За нийтдээ 1.5 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгдээд байгаа. За цаашдаа аль болохоор одоо чөлөө төсөд олон аж ахуйн нэгж ажиллах боломжийг нээх, гадаадын хөрөнгө оруулагчдыг татах нөхцөлийг бүрдүүлэх үүднээс эргэцүү орчноо боловсруунгуй болгох хилэлцээрийг одоо цаг хугацаа алдахгүй соёрхон батлах шаардлагатай гэж одоо албаныхан үзэж байгаа юм аа. За үзэгч та бүхэнд Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг тоом тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ.